Шүүх байгууллагын тогтолцоо үндсээр өөрчлөгдсөн гэж байгаа ч эрүүдэн шүүх түүнээс үүсэж байгаа хохирол буурахгүй байгааг хүний эрхийн үндэсний комиссаас мэдээлж байна. Хорхот хүний эрх зөрчигдсөн гэх 300-аас 400 гомдол хүний эрхийн үндэсний комисс сүүлийн 1 жилийн дотор иржээ. Өөрөөр хэлбэл манай улсад хоригдож байгаа 7000 гаруй хоригдлын 400 нь ямар нэгэн байдлаар эрх нь зөрчигдсөөр байгаа гэсэн үг юм а. Өнөөдөр бол зөвхөн хатуухан хэлэхэд хууль шүүхийн байгууллага дээр олон улсын гэрээ конвенцийг хэрэгжилж шүүх хэрэг шийдэж байгаа тохиолдол өнөөдөр өдрө очиг байгаа шүү дээ. Тэгтэл 2008 оны 2 сард улсын дэд шүүхийн 09 тогтоолоор олон улсын нэгдэн орсын гэрээ конвенцээр нийт тогтоосон хэм хэмжээг шүүх хуулийн практик хэрэглэх тухай тогтоол гаргаад өгсөн. Тэр тогтоол бол маш сайн тогтоол болсон. Тэгтэл өнөөдөр энэ тогтоолыг яаж хэрэглэх вэ гэдэг ерөөсө хэрэглээний тактик нь өөрөө сууж өгөөгөөс олол цаана хохирч нь чохирч л байдаг, сэжигтэн ялгадч нь чохирч л байдаг, хүмүүс хохирч байдаг ийм л асуудал өнөөдөр бий болж байна. Эрүүл шүүлтийн улмаас сүүлийн 6 сарын байдлаар нийт 87 тэрбум төгрөгийн хохирол учирчээ. Тэдний зөвхөн 25 дээр нь нэхэмжлэл гарч 442 сая төгрөгийг хохирогчдод буцаан олгуулсан байна. Харин үлдсэн хохирлыг барагдуулахын тулд Монгол улсад тулгамдсан олон асуудал байгааг хүний эрхийг хамгаалагчид хэлж байна. Энэ хохирлыг бол барагдуулах ажиллагаа хангалтгүй байна. Хэдийгээр бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль заасан дагуу шүүхэн шийдвэр гүйцэтгэж хохирлыг барагдуулсны төлөө бол зохих хэмжээний урамшуул авч байгаа боловч энэ бол хангалттай хөшүүр болж чадахгүй байна гэж комисс үзэж байгаа. Тийм учраас гэмт хэргийн хохирлыг ер нь бол төрөөс урьдчилан барагдуулах тэрхүү тогтолцоог бол бий болгооч. Хуулиар энэ зохицуултыг байлга дараа нь буруутай этгээдээс төр өөрөө одоо хохирлын нөхөн төлөвлөлдөг энэ жишг рүү шилжээч гэдэг саналыг бол комисс тавьж байгаа. Дэлхийн дээр ер нь 35 гаруй улс дээр бол Америк, Нэгдсэн Канада тэргүүтэй 35 улсад бол яг энэ төрлийн хохирлыг бол төрөөс урьдчилан барагдуулаад тусгай сангаас барагдуулаад дараа нь буруутай этгээд нөхөн төлүүлж байгаа. Хэргийн сэжигтнийг удаан хорих, хэргийг тулган хүлээлгэх, эрүүл шүүлт хэрэглэж дарамтлах үзэгдлүүд Монгол улсад байсаар байгаа нь судалгаагаар тогтоогджээ. Олон улсад бол хэрэгтэнч бай, сэжигтэнч бай, зөвхөн шүүхээр хэргийг нь шийддэг байна. Харин хэрэг нь батлагдсан тохиолдолд шүүхээр заасан ялыг нь хүний эрхэд халдахгүйгээр эдлүүлдэг байх юм а. Харин манай улсад энэ асуудал буурахгүй байгаа нь олон асуудлын занглаа болж байгааг хүний эрхийн үндэсний комиссийн мэрэгжилтнүүд онцолж байлаа.